За сайн байна уу? Та Хэно. наа өрөөтэй танилцахаар ирлээ. За, Дабугийн өрөөний хост бол Беку. Хэно. За, тэгээ өнөөдөр битээр бичлэгээ өрөөний өрөөгөө танилцуулах гэж байна. Юу байцгаана? За, юунаас эхлэх ойлоо бичлэгээ? За, шууд үүднээс эхлэе. За, үүднээс эхлэе. За, орж ирэнгүүт шууд хувцсны үлгүүр байгаа. Энд нь болохоор цүнхээ үлгөө зарим нэг юм аа. Дорнгээ хийцэн баг. Хуутанд тэгээ чимдаанаас хийцэн баг. Энэ болохоор бид хоёрын уух за хийдэг харьцаг байна. Өнөөдөр самбар авсан. Энэ болохоор Дабугийн самбар. Тэгээ бид хоёр бичлэгтэй зүрхэндээ бичсэн байгаа. Зээ. Зээ аа энэ болохоор Дабугийн судал хэсэг байна. Энэ бол стример Jinken Gamer. За би одоо тайлбарлана. Би одоо гэрлээ асан. Цан. Оо. За. Би өөрийгөө одоо юугаар тайлбарлана? За, хамгийн эхлээд юу байна гэхээр шүү дээ. Миний аяг байна. Бэко 2018 оны 3 сарын 13-нд өгсөн аяг байна. За, тэгээд дэлгэц бол BenQ XL 2540 240 Hz. Аа тэгээ keyboard бол Razer Huntsman Tournament Edition. Аа гэтэл энэ хэрглэж байгаа юмнуудаар баха энэ миний яг тэмцээндээ хэрглэдэг юмнууд биш, зөвхөн өрөөндөө ингээд хэрглэж байгаа юмнуудаа шүү. Тэгээ mouse бол Clarus Model D. Энэ миний хуучин mouse, хуучин keyboard байгаа. Тэгээ хуучин pad. Тэгээ Bungie бол надаа энэ дээд төрөнд Bungie яг өнөөдөр зүгээр хэрглэх гэдэг датлын юунаас тэмцээнийхээ яг нэг комнаас Bungie хавдчихсан байгаа. За тэгээд юу вэ? Микрофон байна. Микрофон QYT хүмүүс авсан мэдж байгаа. Shock mod авсан. Тэгээ энийг нэг авсан байгаа. Тэгээд энийг л таданда хэрэглэж чадахгүй нэ. Стрим итер хийж чадахгүй байх юм байна. За тэгээ энд нэг юу байгаа? Ring light байна. Камер байгаа. Камерны хөл нь л уугна гэх төр хэрэглэсэн. Надад илүү хөл авахгүй гэрлээ тавьсан байгаа. Тэгээд ерөөхдөө энэ чихвчийн sound card бол цаавы витал ашиглаж байгаа. Тэгээ энэ бол бас нэг доотлын тэмцээний миний мейн стандны юу байгаа. Тэгээ адаанд л энэ бажт байна. За тэгээд комны үзүүлэлт бол яг мэдж байгаа хта хүмүүс. Миний яг хуучин комп байхгүй юу. Тэгэхээр одоо л яг ингэ бичлэгээ янзлаа сууж байла. Нэг power demo орчихжээ. За i9600K 16 ГБ RAMтай. Тэгээд RTX 20 супер. Тэгээ энэ дээр бол яг тоглохгүй байгаа. Зүгээр бичлэг энтер хийхдээ ч юм уу гадаа нэ. Дээр ирээд нэг хальт сухтай ком ашиглаж байгаа. Тэгээ өөр light байгаа. Opinion light л тэр газараас авсан. Тэгээ энэ ч арай томор хилэгцсэн мэлээ. Тэгээ яг стрим дээр орч чадхгүй байгаа. Тэгээ дээрээс нь жоон дэшээ хилэгцсэн. Бодохгүй байх нэг setup хийгээд нэг жоон door ягаад тэгээ. Тэгээ тэрийг бол дараач хийж чинь. Зэ манай өрөө чи өөр юу агалаа? Манай өрөө за энэ бол нэг бажт шүүгээ байгаа. Им пиавер. Тэгээ дээр нь яг хэргэлдэг юмнууд. Өнөөдөр битэр нэг гэрээ цэвэрлээд уулан дандаа юм цэвэрхэн бол байдгийн. Тэгээд саяхан гэрэл авсан. Бишээ гэрэл гинэ. Юу лээ? Тол авсан. Ийм гоё тол пикү авсан байгаа. Артмаа өөр гэж хэлээ. За бикүгийн ширээтэй танилцсан би. Бикүу сая самбарнаас нэг жижигний хэсгийг авцсан байгаа. Энэ би ерөнхийдөө ажиллаа хийдэг. Одоо нөгөө нэг цаг үеийн хөцөл байдлаас болоод онлайнаар ажиллаж байгаа болохоор ширээн дээрээ өдөржингөө суудаг. Амралтын өдрөөс бусд үйдэг. Тандаа суудаг. За. Ийм байхгүй дээ. Тэгэлхийн ажлын хэрэгслүүд л юм тий. Тэгээд яа. За зураг гэвэл уусан миний өрөөнд байсан зураг ирээд наацсан байгаа. За энэ нэг рэпт юу вэ? Энд бол тэгэл нэг хилүүдтэй малхтай битэри нэмкэ хүнжил төр доор байгаа. Хогийн сав. Kindle ном тэгэл ингээл нэг ийм гэрэлтэй л ийм л амтэрч байна дөө. Энэ гэрэлээ амтэрч хүм хоёла. Тэг. Тэгээд сонхоор бол нэг гоё мод харагдтыг. Одоо жоо хоёроо болоод мод цаг харагдахгүй шүү бай.
Энэ дээр бол ингээл ном мом алчуур. Ерөнхийдөө иймэрхүү л байна дөө. Өөрт одоо юм танилцуулах шаардлагагүй сте тэ. Утгагүй 20k хүрлээ. 20k-ийн спешлэрэ нэг юм бодсон байгаа. Тэгээд бит хоёр ингээ эндээ ингээл амьдрал байна да. За за тэгээд яарчсан өрөөг маань сонирсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр ямар бичлэг ер нь ямар бичлэгний санаа байна? Энэ өдрийг оруулаарай. Тэгээд дараа уулзтлаа дахин баяр та. Баяр та.